За, сайн байцгаана уу? За, дахин нэг ингэ GG Top бичлэгээр уулзаж байна. За, өнөөдөр юу хийх вэ гэхлээр, за, энэ 6 case ийг л дуусгана даа өнөөдөр. За, тэгээд бичлэгэндээ орохоос өмнө та бүхэн маань like болон subscribe дараад үзээрэй. За, бичлэгэнд орцгооё. Хамтран ажиллаж байгаа GG Top. Энэхүү сайт нь ямар сайт вэ гэхлээр та өөрийн хүссэн case ээ нээгээд өөр skin ээ татаж авах боломжтой. Upgrade. Та өөрийнхөө унгаасан skin ийг илүү шинэчлээд авах боломжтой. Унгаасан skin үүдэд та ямар skin болохыг хармааргүй байна уу? Case Battle. Та bot той болон гадаад тоглогчтой battle дан унгаасан бүх skin ээ өөрийн болгоод аваарай. За, мөн та үнэгүй утгатай болмоор байвал Instagram руу ороод та бүхэн GG Содом гэж хайнгуут за хамгийн эхний зурган дээр giveaway гэсэн зурган дээр дараад like болон following-ийг дарсны дараа та бүхэн comment дээр хоёр найзыгаа mention хийсний дараа өөрийнхөө GG Send off ID-гаа бичээд giveaway дээр оролцоорой. Ялагч нь 10 сарын 31-нд тодорно шүү. Мөн та бүхэн GG Send off дээр өөрсдийн event ээр нь орон за тэгээд XP цэглүүлэн GG Free болон GG Premium-ээс худалдаж аван за тэгээд XP-гээрээ та бүхэн маань одоо тэгээд point цэглүүлээд тэгээд skin одоо авах одоо боломжтой байх нь ээ. За, тэгээд үнэгүй ер нь skin гэсэн ч болно те. За, тэгээд та бүхэн маань promo code гэсэн дээр AKUP гэж бичээд 20% хөнгөлөлт аваарай. GG Send off байла. Баярлалаа. За, эхний case Porsche 911. Where? Мэдээж та нар 911-ийг бол гадарлаж байгаа байх. За. За, UMP-ний skin, за нэгдэж нэг бээлий байх нь тодорхой. За, тэгээ нэг charm. За, дахиад нэг charm. За, тэгээд Eagle Kukri байна. За, тэгээд даръя да Porsche 911 ер нь 910 л. За, 55 өнгө. Ямар хөх нарцгаая. 4 gold, 7 gold, за дараа 8 gold, 11 gold. Болж гин 4 gold, 11 gold. 41. Би энэс profit хийгээ гарнаа шиг. За, 5 gold, 5 gold, 9 gold, 20 20. Энэ авцсан да. Авцалгүй яах вэ те? Авчилгүй яах. Болж гин. За, дараагийнх нь. За, дараагийн case нь Dodge Hellcat гэдэг case байна. За, юу байгаа вэ гэхлээр за нарийн MSK маань, за Charm байна. Dual Dagger. За, тэгэж 3 бэлий тэгээд Dual Dagger Kunai Tanto байна. За, тэгээд доошогоо ягарч чинь. За, 5-аар 110. Бас болж байна. Ер нь бас давгүй үнэтэй юм байна. 19 gold, 12 gold, 5 gold, 21 gold, 19 gold. За, энэ бол profit хийсэнгүй. Ер нь profit хийгээл гараад тахтал болчихж байгаа шүү дээ. Энэ үгүй нано ч юм хямдхан билүү? What? Нано юм хямдхан юм. За, дахиад дарсан таваар. Дахисан тав. За, тэгээ цаашаа 15 gold болж байна. 92 gold. За, пүү 30 gold, 92 gold, 92 gold. Пүү энэ чи юу болоо гарчваа. За, аймар аймар энэс ямар аймар хийгэрч юу. За, дараагийн case ээ дараад үз. Пүү тэнхт ямар аймар юм бэ. За, дараагийн case нь Nissan GT-R. Үүн ямар сонирхолтой USB нисэх юм бэ? За, Butterfly байна, AK байна. Оо, ийм бүдүүн юм skin байт юм уу? За, Butterfly байна, Tanto байна. За, нэг Belly байна. За, тэгээд дахиад нэг Belly байна, AK байна. Энэ Belly бол гоё. Тэгээд доошоо яарч. Гэтэ энэ case таваар дарахад 220 gold гинэ. Юу вэ? Дараа л та тэгвэл. На what? Үгүй нөгөө хүү! За, энэ стикер бүр ганжирцөө guys. 275 gold. Profit бүр ганцаараа л хийчлээ энэ дээр бүр. За, дараагийнх нь SLG 63 AMG гэнэ үү. За, мэдэхгүй би бууруулж магадгүй шүү. За, нэг Бэлли байна. За, тэгээ USB нисэх юм байна. Стикер байна. За, бүдүү юм. Хоёр бүдүү юм. За, тэгээд Sting байгаа юм байна. За, тэгээд доош яагаад тийм яагаад амар үнэтэй байгаа юм бол? What? За, 1600 gold гэнэ үү. За, 1700 гэ бодчих. 90 gold, 328 gold, 90 gold, 527 gold, 1125. Аа яа. What? Би бүр ямар аймар profit ижил гэж бод. Би хийлгээ бодож. 328 gold, 977 gold, 137. За, энэ бол profit хийхгүйгээ яах вэ? Угаас ийм аймар юм унжаа юм ч одоо. За, дараагийнх нь. Audi RS7 гэдэг case байна. 5-аар дарахад 2775 gold. Пүү, бараг 2800. Юу байгаа? Karambit байна. Scorpion байна. За, нэг Belly байна. За, тэгээд Karambit, Butterfly, AK. За, тэгээд бүдүү эм, стикер, дахиад charm, Belly. За, энэ бол бүр юу юу ч байгаад байгаа. Ваа, тийм Macan skin байдаг юм. За, 5-аар дарсаа дарсан. Йоо, 2800 gold нүдэ анаал даръя та. Йоо, энд би хэд гударвал аймар гударчвал би байл. What? Belly нь уначихлаа. Дахиад Belly уначихлаа. Хутган унанаас юу? What the fuck? Хөө, энэ 3400 gold болоод яваад өгчлөө. Пүү! За, аймар. За, сүүлийн case. 5-аар дарахад 3800, бараг 3900. Karambit байна, Flip Knife байна, M9 байна. За, тэгээд AWM skin байна, Dual Dagger, Karambit байна, Desert Eagle, Sting. За, Slash байна, Butterfly, энэ ийм Butterfly skin байдаг юм байх даа. 5-аар даръя. Яа, 3900 ёо. За, 3900, битгий гудрал даа, би гуйж байна. 3900 шүү дээ. Butterfly унц. Дахиад Butterfly. Шүү! Аймар profit хийцээ, guys. За, болоод өгсөө, болоод өгс. Пүү, за, нэг шинээр гарсан limited edition case нүүдийг иймэрхүү л байгаа юм байна да, guys. За, тэгээд guys, та бүхэн маань яг над шиг ингэ тоглохыг хүсэж байвал та бүхэн маань тэр хөтвчний зураг дээр дараад, за, тэгээд эндээс банкны картаа сонгоод, за, тэгээд томоор шүү заяа, A K U B гэж бичээд, за, тэгээд 20%-ийг хөнгөлүүлээд цэнэглээд аваарай, guys. За, тэгээд GG сэнда байлаа. Баярлалаа.